Эр хүнийг та нар хааяа ч гэсэн хайрла. Эрлэгт явжхаас өмнө ханийн жаргал эдлүүл. Эр нөхөр чинь үгүй бол гэрийн чинь зай эзгүйрнэ. Эрдэмт хүүд нь үгүй бол төрийн чинь зай эзгүйрнэ. Эр цэрэг чинь үгүй бол эх орон чинь эзгүйрнэ. Эр хүнийг та нар хааяа ч гэсэн хайрлаач. Эрлэгт явжхаас өмнө ханийн жаргал эдлүүлээ. Хил нь тагнайгаан олохгүйд үлдчиж, хөл нь дэлхийгээ онохгүй тэмтчиж, хааяа нэг халамцуухан эрэхт нь хараалын үг урсгаж, халаасыг нь бүү хоосол. Янагийн захиалга гаргахгүй шүү дээ. Яах вэ хөөрхий? Шараа тайлах юмыг нь үлдээ. Дээр тусан гоёлтой, дээрээ малгай тэнгэртэй. Андынхаа дэргэд цовоожиж, аавынхаа харцанд томоождог. Янагийн сэтгэлд нялхарсан эрчүүдээ янжин ламууд минь өршөө. Уул шиг түшигтэй гэж дандаа битгий давар. Үүл болоод нүүчихдэг юм. Ус шиг уян гэж дандаа битгий самар. Уур болоод дэгдчихдэг юм. Төгөлдөр их урмыг нь бүр хугалчих бол төрсөн шигээ уруугаан хараад унтчихдаг юм аа. Хичнээн жил амьд явхаа мэдэж болохгүй орчлон дээр хэзээ хаан жаргана гэж хэрүүлийн алим хуваах юм бэ? Хазайсан газар нь тэдэнд чинь бүү ээж түшиг болдгийм. Халтирсан газар нь тэдэнд чинь бүсгүйн хайр нөмөр болдгийм. Өөрийг чинь ээж болгосон хүний дээд юм шүү. Үрийн чинь эцэг болсон эрийн тэнгэр юм шүү. Эр хүнийг та нар хааяа ч гэсэн хайрл, эрлэгт явжхаас өмнө ханийн жаргал эдлүүл. Олон олон авайл гэргий та нараасаа олон олон эрчүүдээ өмөөрч бичсэн шүлгийг минь болгоо. Өөрийн минь нэрийг битгий болгоо. Эр хүнийг та нар хааяа ч гэсэн хайрл, эрлэгт явжхаас өмнө ханийн жаргал эдлүүл. Эр нөхөр чинь үгүй бол гэрийн чинь зай эзгүйрнэ. Эрдэмт хөвүүд нь үгүй бол төрийн чинь зай эзгүйрнэ. Эр цэрэг чинь үгүй бол эх орон чинь эзгүйрнэ. Эр хүнийг та нар хааяа ч гэсэн хайрлаач. Эрлэгт явжхаас өмнө ханийн жаргал эдлүүл. Янжин ламууд минь ээ..